Өнөөдрийн мэндийг хүргэе үзэгчдээ. Өнөөдрийн сэдэв зочноор бид Сингапурын Үндэсний Их Сургуулийн нийтийн удирдлагын сургуулийн профессор Рубен Унг оролцуулсан. Сайн байна уу? How are you? Сайн. Намайг хүлээж авч ярилцаж байгаад баярлалаа. Энд дэрч бидэнтэй ярилцаж байгаа танд баярлалаа. Ярилцлага нэлээд энгийн асуултаар эхлүүлье. Та Монголд ямар зорилгоор ирсэн бэ? Энэ асуултыг тавьж байгаад баярлалаа. Би энд байгаадаа маш их баяртай байна. Намайг Рубен Унг гэдэг. Миний овг их шиг үсэггүй болохоор хүмүүст хэлэхэд их төвөгтэй байдаг. Америк нэгдсэн улс Их Британд байдаг байхад хүмүүс NG-г no good буюу сайн биш гэдгийн товчлол гэж бодоод байсан. Тэгээд би тэдэнд үгүй nice guy буюу дажгүй залуу гэсэн үг гэж хэлдэг байсан. Би Сингапурын Үндэсний Их Сургуулийн Ливкан юугийн нэрмжид нийтийн удирдлагын сургууль багшилдаг. Би Монголд 2 дахь удаага ирж байна. Анх 2019 оны 5 дугаар сард нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн урилгаар засгийн газрын өөрчлөлт сэдвээр хичээл заах зорилгоор ирж байсан. Даанч сүүлийн 3 жилд коронавирусын улмаас ирэх боломж олдоогүй. Тэгээд дэлхийд даяар хил нэгдснээс хойш зочилж байгаа анхны улс Монгол болж байна. Би ирсэндээ маш сэтгэл хангалуун байна. Энэ удаад Монголын засгийн газрын албан тушаалтнуудтай ДАТА баримт бодлого боловсруулахад ямар чухал талаар ярилцах гэж ирлээ. Та 16 жилийн турш ДАТА АШИГЛАН нийтийн удирдлагын бодлого боловсруулахад нэмэр болж ажилласан. Тэгэхээр ДАТА яагаад чухал юм бэ? Өөрөөр хэлбэл ДАТАгаар бусад зүйлээс харж болохгүй юуг харж болдох юм бэ? Гайхалтай асуулт. Дата анализыг хүмүүс өөрөөр тайлбарлах дуртай байдаг. Та 5 хүнээс энэ асуултыг асуувал 10 өөр тодорхойлолт авах байх. Гэхдээ төрийн бодлогод датаны дүн шинжилгээ их чухал гэж бодож байна. Ягд гэвэл өнгөрсөн датан дээр суурилж ирээдүг таамаглаж байна. Үүнтэй хамааралтайгаар бодлогын боловсруулалт хэрэглэдэг дата дүн шинжилгээний 2 өөр арга байдаг. Often use data analytics techniques within policy making. Эхнийх нь бол төсөөлөл. Жишээлбэл Монголд алсын хараа 2050 хөгжлийн бодлого, шил зэрэгэлтийн бодлого гэх мэт бодлогууд байдаг. Тэгэхээр жишээ нь 10 жилийн дараа уул уурхай эсвэл кибер аюулгүй байдлын салбарыг хөгжүүлэхийг хүснэ гэж бодъё. Тэгэхээр 10-20 жилийн дараа бидэнд хэдэн кибер аюулгүй байдлын мэрэгжилтнүүд хэрэг болох вэ? Хэдэн уул уурхай инженерүүд хэрэг болох вэ? Тиймээс датаг ашигласнаар бид төсөөлөл үүсгэх чадвар, ирээдүйн эдийн засгийн чадварыг бэхжүүлэх чадвартай болдог. Энэ бол нэг арга. The other perspective of data is to really understand how can our public policy. Нөгөөх нь бол датаг ашиглан төрийн бодлогыг яаж хурцлах вэ гэдгийг ойлгуулдаг. Ягд гэвэл бодлогууд ихэнхдээ шулуухан байдаг бол хэрэгжилт нь маш нарийн байх ёстой байдаг. Дэлхийн олон улс орнууд датанд суурилсан бодлого боловсруулдаг болоод байна. Монголын хувьд бид хэр датанд суурилсан бодлого хэрэгжүүлж байна? In Mongolia, how are we doing? Би үүнийг шүүж тийм байна гэж дүгнэх хүн нь биш үж магадгүй. Гэхдээ миний хувьд сүүлийн хэдэн хоног засгийн газрын төлөөлөгчтэй уулзахад амжилттай ажиллах эрмэлзэлтэй байна гэдгийг ажигласан. Амжилтад хүрэхийн тулд бидэнд баримт хэрэгтэй. Баримтыг боловсруулахын тулд бидэнд дата хэрэгтэй. Ялангуяа ийм Монголиаг сүүлийн хэдэн жилийн дотор хурдтай хөгжүүлсэнийг харахад надад өндөр сэтгэл төрүүлсэн. Тиймээс датаг бодлого боловсруулалтад ашиглах цаг ойртож байна гэж үзэж байна. Really good pace and momentum. I think we can look forward very much to data being a very important foundation for evidence-driven policy making. За тэгээд бодлого боловсруулсныхаа дараа мэдээж олон нийтэд тэр шийдлээ ойлгуулах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр олон нийтэд харилцахад ямар асуудлууд хамгийн их тулгардаг вэ? Ер нь олон нийтэд яаж харьцах нь хамгийн үр дүнтэй байдаг юм бол? Энэ бол олон улсад тулгардаг асуудал л да. Монгол орн шиг орнуудын хувьд хот болон хөдөө орон нутагт хүн ам нь тархан суурьшсан. Тиймээс иргэдэд бодлогоо ойлгуулах, тайлбарлах тал дээр нэг мессежээр бүх зүйлийг ойлгуулж чадна гэж бодоод байдаг. Нэг мэдээлэл хүн болгонд ижилхэн хүрнэ гэж бодоод байдаг. Гэхдээ тэгдэггүй. Хүмүүс мэдээллийг хаана байгаагаас хамааран өөрөөр хүлээн авдаг. Тэгэхээр дата дүн шинжилгээгээр ямар аргаар ямар мэдээллүүд тараах хэрэгтэйг ойлгох боломж үүсдэг. Жишээлбэл залуу хүмүүст бодлогын талаар мэдээлэл хүргэе гэвэл сошиал медиагаар хүргэх хэрэгтэй. TikTok-оор ч юм уу. Харин ахмад наснуудад сонингоор хүргэж болно. Бас танаа телевизийн шиг агуулга ихтэй урт ярилцлагаар мэдээллийг үзэгчдэд хүргэж болно. Doing long form interviews to communicate policies in digestible form to other people.
Баярлалаа. Та нэг судалгаанд хэвлэл мэдээллийн байгууллагууд олон нийтийн санаа бодлыг бүрдүүлдэг гэж дурдж байсан. Медиа олон нийтийн үзэл бодлыг бий болгоход чухал нөлөөтэй гэдэг дээр би ч гэсэн санал нийлж байна. Тэгвэл хэвлэлийнхэн датанд суурилсан бодлого боловсруулалтыг дэмжихийн тулд юу хийж чадах вэ? Хэвлэл мэдээллийн байгууллагууд таны хэлсэнчлэн төрийн бодлогыг олон нийтэд хүрэхэд маш чухал үүрэгтэй. Communicating public policy and getting people aligned and excited about policy making. Эдгээр байгууллагуудын хувьд засгийн газартайгаа хамтран ажиллаж мэдээллийг хамтарч боловсруулж болно. Засгийн газрын олон нийтэд хүрэхийг зорж байгаа мэдээллийн зарим нь хүрч байгаа хүндээ өөрөөр ойлгогддог. What we intend to communicate is not how it's perceived. So I think that's where media can come. Тиймээс хэвлэлийн байгууллагууд мэдээллийг боловсруулахад нь тусалж мэдээллийн утга олон нийтэд хүрч байна уу гэдгийг шалгаж болно. Ингэснээр олон нийтийн ойлголт илүү дээшилнэ гэж бодож байна. Work together with governments to sharpen their messaging so that understanding is increased over time. Та альва асуудлыг хүмүүс нийгэм тэр чигээрээ яаж харж байгааг хэмждэг юм бэ лээ. I was wondering if there is, of course you have to do research and мэдээж үүнийг хийхийн тулд судалгаа хийх хэрэгтэй болох бах. Гэхдээ судалгаа маш удаан хугацаанд үргэлжлэж болно шүү дээ. Энэ тохиолдолд нийгмийн хандлага, байр суурийг олж мэдэх илүү хялбархан арга байдаг болоо. Is there a way to know that? Тийм ээ. Мэдээж түүнийг олж мэдэх олон өөр аргууд байгаа. Заримдаа ярилцлага хийх маягаар юу бодож байгааг нь олж мэднэ. Гэхдээ төрийн бодлогын хүмүүсийн дутуу үнэлтийг байнга орхигдуулдаг нэг зүйл бол мэдрэмж. Бид хүмүүсийн бодлыг чухалчилдаг учраас толгойтой логикоор харьцаад байдаг. Гэхдээ тэдний зүрхтэй нь хангалттай харьцаж чаддаггүй. But sometimes we don't communicate enough to the hearts of people. Тэгэхээр сэтгэл хөдлөлийг нь авч үзэх хэрэгтэй гэж юу? Тэгэлгүй яах вэ? Тийм ээ. Absolutely. Тэгвэл яаж сэтгэл хөдлөл рүү хандаж харьцах ёстой юм бэ? So first of all I think is to understand. Хамгийн түрүүнд бодож байгаа зүйлсийн цаана ямар сэтгэл хөдлөл байна вэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Би нэг жишээ хэлье. Сая коронавирусын цар тахлын үеэр вакцинжуулалтад итгэхгүй байгаа иргэдтэй би ажилласан. Тэгээд хүмүүс яагаад итгэхгүй, эргэлзээд байгааг ухаж үзтэл олон төрлийн шалтгаанууд гарч ирсэн. Гэхдээ учир шалтгааныг нь тодорхойлоод харилцах гэтэл тийм ч үр дүнтэй байгаагүй. Оронд нь цаадах сэтгэл хөдлөлийг нь олж мэдээд харилцах нь илүү үр дүнг авчирсан. Хүмүүс вакцин гэхээр уур уцаар мэдэрч байна уу? Ямар ч найдваргүй, итгэлгүй санагдаж байгаа болов уу гэдэл. Хэрвээ тийм бол вакцинжуулалтын талаар эргэлзээтэй байгаа хүмүүсийн уур уцаарыг нь онилсон харьцаа үүсгэнэ. Тиймээс олон нийтийн сэтгэл хөдлөлийг ойлгосон үед харилцаа илүү үр дүнтэй болдог. Иймэрхүү нийгмийн үзэл бодол болоод сэтгэл санааны байдлыг нь хэмжих гэж хэр уддаг юм бол ер нь? It's actually instantaneous. Агшин зуурын дотор хариу авч болдог. Бид нар сошиал медиа дээр гарч байгаа асуудлуудын талаар хүмүүсийн сэтгэл хөдлөлийг ажигладаг хиймэл оюун ухаан хэрэглэдэг юм. Жишээлбэл Twitter дээр хүмүүс их чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлдэг. People tend to be quite free in what they are writing. Emoticons. Хүмүүс өөрсдийгөө бас TikTok дээр ч их чөлөөтэй илэрхийлдэг. Тэгэхээр ямар ч жиргээ, ямар ч TikTok-ны мэдээллийн цаана ямар өнгө аяс байгааг хэмждэг алгоритм байгаа. On top of the messaging that helps us become a bit more targeted. Таны өнгөрсөн хугацаанд хийсэн судалгаануудыг ажиглаад авахад та хүнийг насаар нь ялгуурлан гадуурхдаг асуудлын талаар түлхүү судалдаг юм байна лээ. Like to talk about ageism a lot. And I was wondering Ер нь миний мэдхийн хөгжингүй орнуудад энэ төрлийн асуудлыг түлхүү хэлэлцдэг. Харин хөгжиж байгаа орнуудад цэвэр усны нөөцөөс ахуулаад нэн яралтай асуудлуудаа төрүүлж шийдэх гээд завгүй байдаг юм шиг. Гэхдээ ийшээ орохоос өмнө та бидэнд энэ насаар ялгуурлан гадуурхах гэдэг нь яг юу болох талаар ярьж өгөөч. Тэгэлгүй яах вэ? Энэ чухал асуудлыг хүндсэнд баярлалаа. Дэлхийд даяар ирэх 20-30 жилийн турш нөлөө үзүүлэх чиг хандлага бол өндөр насжилт. Жишээлбэл дэлхий уур амьсгалын өөрчлөлт зэрэг томоохон асуудлуудтай нүүр тулж байна. Гэхдээ үүнтэй адил өөр нэгэн томоохон өөрчлөлт бол хүн ам зүйн өөрчлөлт юм. Энэ өөрчлөлт нь бидний насжилттай хамаатай. 2050 он гэхэд дэлхийн хүн амын 25% нь 65-аас дээш настай байх болно. Бид 1.7 тэрбум ахмад наснуудын талаар ярьж байна. Энэ тоо бол бүгд найрамдах Хятад ард улс, Америк нэгдсэн улсын хүн амыг нийлүүлсэнтэй дүүцгүүц хэмжээний тоо. Тэгэхээр бид ахмад настан зохилсон хүн амтай болно гэсэн үг. So it's a world where
Тиймээс бид олон нийтэд зориулсан бодлого боловсруулахдаа ахмад настангуудаа тооцоолж байж шийдвэр гаргах хэрэгтэй. Ямар ч улсын иргэн байсан 2050 он гэхэд хүн амын 3/1 нь ахмад настан болсон байна. Насаар ялгуурлан гадуурхах гэдэг нь хөгшин хүмүүсийн талаар сөрөг ойлголттой байхыг хэлж байгаа юм. Хүмүүсээс ахмад наснуудыг юу гэж боддог вэ гэж асуухад хүмүүсийн 4/3 нь сөрөг үзэл бодолтой байдаг. Энэ чинь л насаар ялгуурлан гадуурхалт гэж зүйл юм шүү дээ. Үүний талаар дүн шинжилгээ хийхэд их сонирхолтой үр дүн харагддаг. Ахмад наснуудыг сөргөөр боддог хүмүүс эргээр боддог хүмүүсээс дунджаар 8 жилээр бага насалдаг гэж судалгаагаар гарч ирсэн. Яагаад энэ бодол өөрийнх нь насжилтанд нь нөлөөлдөг юм бол? Гол шалтгааныг нь бид одоо хүртэл судалж байгаа. Гэхдээ нэг таамаг бол хөгшөрхийг сөргөөр хардаг хүмүүсийн амьдрах хүсэл нь буурдаг гэж үзэж байгаа. Хөгшрөлтийг сөргөөр хардаг хүмүүс эрүүл байхыг хичээдэггүй. Юм болгоныг шийдэгдсэн гэж үзээд өвчлөх магадлалтай байдаг. Хөгшрөлтийг сөргөөр харна гэдгийг та жишээгээр тайлбарлаж өгнө үү? Сөргөөр харна гэдэг нь хөгшөрхийг өвчнөд холбож ойлгох ч юм уу, хөгшөрхөөр хөдөлгөөний дутагдалд ордог, эсвэл зүгээр үхлээ хүлээхтэй адил гэж харахыг хэлж байна. Гэхдээ ийм байхаа болсон шүү дээ. Өмнө нь дундаж насжилт 60-аас 65 байсан бол одоо тэр насанд тэтгэвртэй гарч дахиад 20 жил амьдарч байна. Тэгээд тэр цаг хугацааг амьдралын 3 дугаар шат гэж үзээд ажиргалтай байхыг хичээх хэрэгтэй хүмүүс мартаад байдаг. Насаар ялгуурлан гадуурхалтын улмаас тэдгээр хүмүүс маань тэр 20 жилээ жаргалтайгаар өнгөрөөж чаддаггүй. Бодлого гаргадаг хүмүүс ч хөгшөрч байгаа хүн амынхаа амьдралыг бүтээмжтэй өнгөрүүлэхэд нэмэр болж чадахгүй байгаад байна. Right. Okay, so I was wondering, where is this issue more prevalent? Хүмүүсийн энэ сөрөг хандлага хаана илүү дэлгэрсэн байдаг вэ? Азад ялангуяа Япон оронд олон тооны ахмад наснууд амьдардаг шүү дээ. Дэлхийн 100 улсад энэ асуудлын талаар явуулсан судалгаагаар бид залуу хүмүүс ихтэй орнуудад дэлгэрсэн байгааг ажигласан. Яагад гэвэл залуу хүмүүс ахмад наснуудын үн цэнийг хараахан ойлгоогүй байдаг. Тэд ахмадуудыг өөрсдийнх нь боломжийг үгүй хийж байна гэж үздэг. Гэхдээ Япон, бүгд найрамдах Солонгос гэх мэт ахмад насны ихтэй орнуудын хувьд ахмадуудын оруулсан хувь нэмрийг ойлгосон байдаг л да. Ер нь насаар ялгуурлан гадуурхалттай тэмцэх уриалга ихэнхдээ ийм ахмад насны ихтэй орнуудад яваад байдаг. Гэхдээ залуу хүн амтай хөгжиж буй орнуудад энэ асуудалтай тэмцэх нь илүү чухал гэж би боддог. Товчхондоо та өөрөө өөрийнхөө ирээдүйн хөлбрийг хадуурхаад байна шүү дээ. Өөрийнхөө ирээдүйн төрхийг гадуурхаж байна гэж хэлэхэд шууд ойлгогдож байна шүү дээ. Би анхныхаа асуултаа дахиад тодруулмаар байна. Одоо үеийн нийгэмд маш олон төрлийн гадуурхал байна л да. Жишээлбэл ageism гэдэгтэй төстэй speciesism буюу амьтдыг ялгуурлан гадуурхах тухай ойлголт байдаг. Амьтдыг хүнтэй ижил хэрэгтэй байх ёстой гэж үздэг хүмүүс байна. Хөгжингөө орнууд эдгээр асуудлуудыг авч үзэх нөөц бололцоо нь хангалттай байгаа учраас энэ асуудлыг шийдвэрлэх гээд явж байна. Харин бидэн шиг хөгжиж буй орнуудын хувьд агаарын бохирдол, цэвэр усны хүртээмж гэх мэт наад захын асуудлуудаа шийдэггүй л байна шүү дээ. Энэ бол хүний үндсэн хэрэгцээг хангах тухай асуудлууд. Тэгэхээр улс орнууд хизээнээс эхэлж насаар ялгуурлан гадуурхалттай тэмцэж эхэлдэг юм бол. Сайхан асуулт байна. Таны сая дурдсан хөгжиж буй орнуудын хувьд агаарын бохирдол шиг илүү яаралтай шийдэх асуудлууд байдаг. Жишээ нь коронавирусын үеэр халамжаар амьдарч байсан айлууд одоо ядуурлын шугам руу орчихсон байгаа. Гэхдээ бид хүний үндсэн эрхийн ойлголтоо нэмэгдүүлэх хэрэгтэй. Хүний үндсэн эрхэнд зөвхөн цэвэр агаар, ус, хүнс гээд зогсохгүй, ялгуурлан гадуурхадаггүй нийгэм багтах хэрэгтэй юм. Энэ нь нас, яс үндэс, хүүсээр ялгуурлан гадуурхаж болохгүй гэсэн үг л дээ.
we should not then discriminate because of your age. We should not discriminate based on your ethnic background. Yes. And we should definitely not discriminate based on your gender. But unfortunately in this world, sometimes we call that multiple jeopardies, which means that... Харамсалтай нь давхар гадуурхагдах тохиолдлууд ч байдаг. Жишээ нь нэг яс үндэсний бүх эмэгтэйчүүд хамгийн их гадуурхалд өртөж байж болно. Тэгэхээр ингэж гадуурхдаггүй байх нь цэвэр ус, агаар, хүнстэй адил хүний үндсэн эрх гэж үзэж эхлэх хэрэгтэй. The important things like food, water and clean air. Thank you. Баярлалаа. Хоёулаа одоо ирээдүйн талаар ярилцъя. Та дата дүн шинжилгээг төрийн бодлого боловсруулахад чухал гэдгийг түрүү ярьсан. Та ирээдүйд бодлого боловсруулалтад өгөгдлийн шинжилгээ ухаан, мөн хиймэл оюун ухаан хэр нөлөөтэй болно гэж бодож байна. Playing a big role in decision making. Yeah. Yeah, so that's actually Наад чинь сая долларын асуулт байна. Их чухал асуудал шүү дээ. How does data shape future policy making? Дата ирээдүйд яаж бодлого боловсруулалтад нөлөөлөх вэ? Ихэнх орнуудын хувьд датаны дүн шинжилгээний арга барил дээр төвлөрч явах шиг байна. Яаж технологи системээ ашиглан датан дээр судалгаа хийх вэ гэх мэт. Sometimes in the bid for getting the best data technologies to create Гэхдээ ингэж зогсож болохгүй. We forget that actually Цуглуулсан мэдээлэлээ яаж ойлгох вэ? Яаж бодлогоо зөв хэрэгжүүлэх вэ гэдгийг бодох хэрэгтэй. Амжилттай хэрэгжүүлэх олон өөр аргууд байдаг ч энэ нь улс болгонд тохирохгүй. Бид Монголд хэрэгжүүлэх хамгийн үр дүнтэй аргыг олох хэрэгтэй. So I think that's critical and I call that the Үүнээс гадна дата дүн шинжилгээ чухалч гэсэн бодлого гаргаж байгаа хүмүүс болон нийгмийн чадварыг дээшлүүлэх хэрэгтэй. We may not need the most advanced, but we just need something that's fit for purpose. I think Тэгэхээр зөвхөн бодлого боловсруулалт гэж зогсохгүй. Өөрөөр салбаруудад аналитик хэрэглэж эхэлсэн үед ийм ажлын эрэлт хэрэгцээ ихсэн. Of our policy makers and society in general. Because if we start to use analytics a lot more across industries. Гэхдээ ийм төрлийн ажлыг хийх чадвартай хүмүүс хангалттай байхгүй бол ур чадварын зөрүү үүснэ. Тиймээс ийм чадварыг дэмжиж Монголын боловсролын байгууллагуудад ажиллаж ирээдүйд хэрэгтэй гэж үзсэн чадваруудаа хүмүүстээ суулгаж эхлэх хэрэгтэй. As much as we increase the demand for these things, we need to also up the supply. And to up the supply, we need to start now. We need to work with some of our top educational institutions here in Mongolia to think about what are the future skills that we need and start training our people now. Бидэнд эдгээр чадваруудын талаар хэдэн жишээ өгөөч. Sure. Тэгэлгүй яах вэ? Би дэлхийн олон орнуудад өгөгдлийн шинжлэх ухааны төлөвлөгөө хөгжүүлж өгч байсан. Зарим улсууд маш хурдан өөрчлөлт хийхин тулд маш нарийн төлөвлөгөө бүтээдэг. Төлөвлөгөөгөө 3 үе шаттай гаргадаг. Эхнийх нь бол үндсэн ур чадварын сургалт. Датаг яаж цэвэрлэх вэ? Яаж өөр өгөгдлийг нэгтгэх вэ? Яаж датаг хэрэглэх вэ гэх мэт чадруудыг хувийн салбар, засгийн газрын ажилчдын 40% нь олгохыг хичээдэг. And those are basic skills. How do we clean data? How do we fuse different data sets together? How do we use data in our work? Хүнд зүгээр датаг ингэж хэрэглгээд зааж өгөх хангалтгүй. Хүмүүс өөрсдөө датаг ингэж ашиглах юм байна. Ингэж ашигласнаар би ажлаа илүү сайн хийх юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ бол эхний шат. 2, 3 дугаар шатанд илүү нарийн чадрууд орж ирнэ. Нийгмийн өнгө аяс хүмүүс юу гэж боддог вэ гэх мэт асуултад хариулна. Specialized skills that we may need, for example, understanding segments within society, understanding what people think and things like that. 3 дугаар шат харин маш чухал. Байгууллагын 4-5% хамардаг. Энэ бол бидний датаны мэргэжилтнүүд. Эдгээр хүмүүсийг сургаснаар байгууллагынхаа бусад хүмүүст сургалт орж датаг яаж хэрэглэхийг сургах боломж үүснэ. So these are the people whom we train and who could then train the entire organization to be more data-centric and data-focused for the good of the peoples in our country. Thank you. Бодлого боловсруулах үйл явцад ихэнхдээ улс төрчид бодлогоо боловсруулж шийдвэр гаргадаг. Харин судлаачид нь тусдаа хүмүүс байдаг шүү дээ. Yes. And then we say Бид улс төрчдийг судлаач эрдэмтдээ сайн сонс гэж хэлдэг боловч хүнээсээ шалтгаалаад огт сонсдоггүй ч хүм шийдвэр гаргаж болчихсон явж байдаг. Ер нь шийдвэр гаргагчид нь судлаачид өөрсдөө байх ёстой юм болов та юу гэж бодож байна? Би сүүлийн хэдэн 7 хоног олон жилийн туршлагатай улс төрчидтэй их уулзлаа. Бас өөр орнуудын улс төрчидтэй ч би өмнө нь ажиллаж байсан. To be honest, they are just so time strapped, right? They just totally have no time, right? Because they focus on so many different things. Үнийг хэлэхэд тэд маш олон асуудалд анхаарлаа хандуулдаг учраас цаг зав маш багатай байдаг.
Тэгэхээр тэднийг дата анализын бүх үе шатыг ойлгоно гэж шаардах нь дэмий хэрэгэ. Харин улс төрчид өгөгдлийн шинжилгээний үр дүнг ойлгодог байх ёстой. Хариуцж байгаа салбараа авч явахад энэ мэдээлэл яагаад хэрэгтэй вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд өгөгдөлдөө дүн шинжилгээ хийхийг яамны дотоод ажилчдаа ч юм уу гадны байгууллагад даатгахад болно. Тэгээд дараа нь гарсан үр дүнг нь хараад өөрт нь ямар хамаатай вэ гэдгийг бодох хэрэгтэй. Does this mean in the education ministry, for example, we need to help teachers understand students? Тэгээд миний бодлоор шийдвэр гаргагчид дата анализын эхлэл төгсгөл хоёрыг сайн эзэмшүүл хангалттай. Яг дата шинжилгээг нь өөр хүмүүсээр хийлгэж болно. The middle mile can be done collaboratively with researchers outside of the organization or data teams within the organization. Та улс төрчдийг маш олон асуудалд анхаарлаа зэрэг хандуулдаг гэж сая хэллээ. Гэтэл олон асуудал байтугай нэг асуудал хүртэл дотроо маш олон хэсэгтэй байдаг шүү дээ. Жишээ нь ямар ч асуудлын байгаль орчны нөлөөг нь бид нар бодож үзэх хэрэгтэй болдог. Тэр асуудалд хүмүүс яаж хандаж байгааг, бүр зарим тохиолдолд асуудлыг буруу ойлгосон хүмүүс ч байдаг. Хүмүүс эргэлзсэндээ засгийн газартаа итгэхгүй байна уу гэх мэт олон талыг нь зэрэг бодох хэрэгтэй болно. Тэгэхээр асуудал бүрт байдаг эдгээр олон зүйлсийг яаж нэгтгэж шийдвэр гаргадаг юм бэ? Шийдвэр гаргахдаа эдгээрийн аль нэгийг нь нэн тэргуунд тавьж чухалчилдаг. Leads you to the decision. Yeah, that's a great question. Сонирхолтой асуулт байна. Дата шинжлэх ухаанд гурвалжингийн зарчим гэж байдаг. We can't just rely on one data source, you know. Бид зөвхөн нэг өгөгдлийн их сурвалж ашиглаж болохгүй. Тиймээс би гурвалжингийн зарчмаар шинжилгээ хийдэг. Гурвалжингийн нэг өнцөг нь бол бидний хүмүүсийн сэтгэлдлийг ойлгоход хэрэгэлдэг санал асуулга. Гэхдээ хүмүүсийн бодол 7 хоног бүр өөрчлөгдөж байгаа үед байнга санал асуулга аваад байх боломж бидэнд байхгүй. So the other apex of the triangle for better social sensing is social and online data. Ялангуяа ковидын үеэр. Хоёр дахь нь бол өдөр болгон хянаж болох нийгмийн болоод онлайн дата. Хүмүүс юу бодож байгааг хянаж болно. Гурав дахь нь бас нэлээд чухал шат байгаа. Хэдэн ч хөтөлбөр хэрэгжүүлж хэдэн ч санал асуулга авсан юу ч ойлгохгүй хүмүүс нийгэмд байдаг. Би тийм хүмүүсийг архаг юу ч мэддэггүйчүүд гэж дууддаг. I call them the chronic know nothings. They know nothing. Дунджаар хүү амын хэдэн хувь нь тийм байдаг вэ? Нилээн бага хувийг эзэлдэг баг. Улсаас хамаараад өөр байдаг л да. Гэхдээ дунджаар 5-аас 20% хүртэл байж болдог. Би танд нэг жишээ өгье. Миний авга эгч архаг юу ч мэддэггүйчүүдийн нэг. Тэрээр хөгжлийн бэрхшээлтэй бичиг үсэггүйн дээр гар утас ашигладаггүй. Гэхдээ та юу ч мэддэггүй байна уу? Юм болгоныг мэдхийг хүсдэг байна уу хамаагүй. Улс төрд чухал. Ягд гэвэл нэг хүнээс нэг санал ирдэг учраас санал бүр чухал гэж улс төрчид хэлдэг шүү дээ. Тиймээс 3 дахь өнцөг буюу архаг юу ч мэддэггүйчүүдтэй биечлэн уулзаж, тэдний найз нөхөдтэй нь уулзаж, ярилцаж, тэднийг ойлгохыг хичээх хэрэгтэй. Тэгэхээр энэ гурвалжингийн зарчмаар нийгмийн өөр бүлгүүдийг ойлгож, шийдвэр гаргахтай ашиглаж болдог. Social sensing platform where we try to understand different segments of society that are equally important. So that's one type. Энэ бүлэгт ихэвчлэн засгийн газарт итгэдэггүй хүмүүс хамрагддаг баг. Хүмүүс яагаад засгийн газартаа итгэдэггүй юм бэ? Бид ер нь яаж тэднийг засгийн газрын ашиглаж байгаа датанд итгэдэг болох вэ? Sure. Миний анзаарсан нэг сонирхолтой зүйл гэвэл архаг юу ч мэддэггүй хүмүүс дотроо хоёр хуваагддаг. Нэг нь ерөөсөө засгийн газартаа итгэдэггүй бол нөгөөх нь хитрхи хитгээд байдаг. Зарим хүмүүс өнгөрсөн туршлагаасаа болж итгэдэггүй. Эсвэл засгийн газраас хоорондоо уялдахгүй зөрчилддөг мэдээллийг тараах үе байдаг. Би нэг жишээ хэлье л дээ. Олон жилийн өмнө Лондонгийн метронд явж байхад утасны сүлжээ барьдаггүй учраас метрон дотор наасан сурталчилгааг уншиж байсан юм. Гадаа наранд гар танд Д витамин хэрэгтэй гэсэн сурталчилгаа байсан. Тэгтэл тун удалгүй тэр сурталчилгааны ойролцоо битгий наранд удаан бай. Арьсны хорт хавдар үүсгэнэ гэсэн сурталчилгаа хадсан байлаа. Because in the tube I couldn't use my mobile phone, so I was just looking at all the advertisements in the tube. Үүнтэй яг адилхан заримдаа засгийн газар иргэдтэй харилцахдаа 2-3 өөр засгийн газар байгаа юм шиг л эсрэг мессежүүдийг түгээгээд байдаг.
Тэгээд толгоо нэргсэн иргэд засгийн газрын нэгэн байгууллагад очиод гомдол гаргахад үгүй наадах чинь бид хийгээгүй өөр байгууллага руу яв гэж хэлэх үе байдаг. Тиймээс нэг засгийн газартай харьцаж байгаа юм шиг мэдрэмж төрөхгүй, оронд нь 5-6 засгийн газартай харьцаад байгаа мэт санагдахад хүмүүс дургуутсаж итгэлээ алддаг. Ийм учраас засгийн газраас яаж нэг санааг олон нийтэд хүргэх вэ? Яаж итгэлийг нь эргүүлэн олж явах вэ гэдгээ бодож эхлэх хэрэгтэй. Энэ бол үнэхээр чухал. Манай сүүлийн судалгаагаар засгийн газартаа итгэдэг улс орнуудад цар тахлаар хамгийн цөөн хүн ковидоор нас орж хамгийн хохирол багтаагаар энэ өвчнийг даваад гарсан байдаг. With lesser fatalities and actually better health. So trust, I think it's really critical. Тэгвэл засгийн газрын тэр олон байгууллагууд яаж санаагаа нэгтгэж түгээвэл зохистой байдаг юм бол? Ахиад сонирхолтой асуулт асуулаа. Өнөөдрийн ярилцлагын дараа бид засгийн газарт зориулсан зааврын ном бичих юм шүү. Засгийн газрын байгууллагууд тус тусдаа ажилдаг гэдэг шүүмж их шүү дээ. Нэг яам, нэг аргаар ажиллаад бусад яамтайгаа харьцахгүй байх нь дэлхийн дахны засгийн газруудад ажиглагддаг үзэгдэл. Үүний нэг шийдэл бол энэ тусгаар байдлыг нураах гэж бид боддог. Би нэг хэсэг фермд ажилладаг байсан юм л да. Фермд хэрэглэгддэг түүхийн эдбүрийг тусгаарлаж том цилиндр савуудад хийсэн байдаг. Нэг савнд нь буудаа, нөгөөд нь элс, тэгээ дахиад нэг савнд нь цемент байх ч юм уу. Энэ бүхнийг агуулж байгаа савуудыг нь эвдэж нураах нь зохисгүй. Үүнтэй адил засгийн газрын байгууллагуудын тусгаар байдлыг эвдэж нураах нь зөв санаа шиг санагдахгүй байна. Ягд гэвэл хамаг юм холилдоод заваарна шүү дээ. Засгийн газрын хувьд тусдаа цилиндр савуудад өөр өөрийн тусгай чадварууд байдаг гэж би хардаг. Тэгэхээр нураахын оронд дундуур нь гүүр барих нь зохистой. Because in the absence of these platforms, that's where government communications could happen, in their silos and may have conflicting messages. So the idea here, I think, is to have more platforms for co-creation and collaboration. Тус-тустай ажил бол засгийн газрын агентлагуудаас өөр санаа гарах байсан бол хамтарсан платформ үүсгэснээр нэгдсэн нэг санааг гаргаж болно. Сингапурын жишээг дурдвал харилцаа холбоо мэдээллийн яамд мэдээллийг хариуцдаг 1500 орчим ажилчид байдаг. Эдгээр ажилчид тарж өөр яамдууд дээр ажилласны эцэст нэгдэж харилцааг яаж сайжруулах вэ гэх мэт асуудлуудыг хэрэгждэг. Энэ бас бодож үзэж болохоор арга. So that's a sort of scheme that we could also consider. Монголын хувьд засгийн газарт итгэхгүй байх шалтгаанууд нь их байна. Үүнийг дагаад итгэдэггүй хүмүүс нь ч олширсан байна. Монголчууд бид Сингапурын ардчлалыг нэлээд хөгцсөн гэж хардаг. Гэхдээ бодит байдал дээр Сингапурын ардчлал үнэхээр сайн ардчлал мөн үү? What is the actual situation there, and could you tell us about the main characteristics of the democracy there? Sure. So we have a parliamentary. Бид Их Британид адил парламентын ардчилсан системтэй. Гэхдээ Сингапур бол Монголтой адилхан л шилжилтийн үедээ явж байгаа. It's always in transition, right? Бидэнд мэдээллийг маш олон замаар авдаг залуу хүмүүс их байдаг. Уламжлалт хэвлэлээс холдож сошиал медиагаас мэдээлэл авдаг болоод байгаа. Бүх томоохон хэвлэлийн байгууллагууд сошиал медиа дээр байр суурь олсон байна. They don't consume traditional media directly. They consume traditional media via social media, for example, right? Тэгэхээр нийгмийн өөр бүлгүүдийг тодорхойлж яаж тэдэнтэй зөв харьцаа ойлгох нь чухал болсон. Өмнө нь мэдээлэл дээрээсээ явдаг байсан бол одоо илүү хосолсон аргаар тарааж хамтран ажиллах хэрэгтэй гэж үздэг болоод байна. Because in the past it used to be very top-down communications, right? It used to be top-down. But now I think the perspective is that it needs to be a more hybrid process. We need to co-create policies together. So I think in a democracy like Singapore, there's a lot of listening that is really important. Сингапурын ардчлалд бид бие биенээ сонсдог. Энэ нь маш чухал. Одоо удахгүй засгийн газрын удирдлага солигдох гэж байна. Манай шинээр томилогдсон дэд ерөнхий сайд Сингапурын хөгжлийг дээшлүүлэх төсөл бэлдсэн. Үүний нэг хэсэг нь хүмүүсийн санал бодлыг сонсож ирээдүг хамтдаа бүтээх юм. Тиймээс удирдагчид хүмүүсээ сонсож, ойлгож, нийгмийн бүлгүүдийн бахархах нийгэм хамтдаа бүтээх хэрэгтэй гэж бодож байна. More deeply because there are now different segments and really co-create a future that different constituents in society can feel proud of and want to be part of.
Цаг гаргаад ярилцлага өгсөн танд маш их баярлалаа. Энэ ярилцлага миний нүдэгч бас нэг шиг боллоо. Бид өгөгдлийн шинжилгээ ухаан эсвэл бодлого боловсруулах талаар бодохдоо сэтгэл хөдлөлийн талаар боддоггүй шүү дээ. Тэгэхээр түүнд баярлалаа. Ярилцсандаа таатай байна. Та Монгол үлдсэн цаг хугацаагаа сайхан өнгөрүүлнэ гэж найдаж байна. A good time in Mongolia for the rest of the time that you have here. Thank you so much. Баярлалаа. Надад бас энэ ярилцлага таатай байлаа. Баярлалаа. Үзэгчдээ бид дөнгөж сая та бүгдийг Сингапурын Үндэсний Их Сургуулийн нийтийн удирдлагын сургуулийн профессор Рубентэй уулзууллаа.